Чанс Мариата Менгасын өрөнгөний Монгол өнөс товчооны 705 жилийн он баяр наатмаараа улсын зан гочоо сөрөнгөөр тавдавсан Монгол улсын начин Ө.Сумъягийн нэрэмжит аймаг зэргийн залттай болон залуучууд оролцсон хүчит 128 бөхийн барилдааны нэгийн ДАВАА үргэлжилсээр байна. Ө.Сумъягийн расан баттарчи барилдаан зүүн талаараа золгоо дэлэг үлсний барьсан дүрсэндээ сааталд Ө.Сумъягийн расан баттавшин барилдаж Ө.Сумъягийн гэгийн бэлэгтэн олтаарсан Аймгийн расан Отхон Баатар Болон аймгийн бөх Ө.Сумъягийн мөнх хот хоёрын барилдаан тодорхой барьсан дэрэгүү дуга Аймгийн расан баттарчиг хөвсгөл аймгийн ирээд Ө.Сумъягийн Батхойн өврөнг аймгийн расан баттарж ордовлаа. Өмнө аймгийн бодгонс мөрөдөх ачнаа дэвчэний аймгийн хурцарсан бэгцээ мэж сөрөндавч Овс аймгийн зодох бидлгүн өвдөг широодлоо. Саагарын талдаа дэрчт өвдөг луулчлаа. Хөвсгөл аймгийн цагаан урс Мариат хэлчин спортын хороо хөвсгөл эрчим хүч компани аймгийн расан баттөвшин Ө.Сумъягийн гэгэм бэлгээр нэгдэвлаа. Болгоны мөнх хот аймгийн расан Марангийн Отхон Баатартай олтаарсан хоёр үхийн барилдаан барьсуулсан луга. Баян аймгийн расан Баттамгалан бүхэн барилдааны нэгийн даванд Ө.Сумъягийн мөнх түшигтэй олтаарсан барилдаж байна. Сэвс сот номерсон зүүн талдаа нэг давуу урж явах сая тууцсанда араарна шат мордлоо. Өврөнг аймгийн үжирдсэн мөрөдөх Монголын өвчтөн бүхийн дэвчээний аймгийн урсарсан даваа хуугийн сэвс сот ном Улс аймгийн малчин сумын бүх Ө.Сумъягийн гал хүүтэй бөхийн барилдааны нэгийн даванд үжүүлсэн барилдаж байгаа. Сааган зэрэг рслан Ө.Сумъягийн бүх хоёрын барилдаалыг үлсний барьсан дүрчээ. Сааган зэрэг чарсан одоо 2008-9 10 онуудын үед улсын баяр наадам сайн барилдаж байсан бүх. Улсын баяр наадмын 4-ийн давал улс нэлээд олон удаа өвдөг широодсон аригчаагаар улсын ярцаг өсгөрөө идэвгээд бас олон бөхчүүлтэй таарч өвдөг широодож байсан. Зүүн талдаа сугдаа бариадсан сугдаж мушгах гад уцаагаад нэг зайлчих үедээ ганц зэрэг рслан Ө.Сумъягийн бүх хоёр чөлөөс Монгол өхөө өргөнд болж байгаа Улс аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаанд сайн барилдаад байгаа Ө.Сумъягийн Баян аймгийн расан Баттамгалан Ө.Сумъягийн мөнх түшиг хоёрын барилдаалыг үлсний барилдаа барилдаан үргэлжилж байна. Аймгийн хотонсон мөрөд өхөлөх дэвчээний аймгийн расан ламсрынгийн жамбал хантайшир дэвчээний Ө.Сумъягийн сасэрдэнтэй олтаарсан барилдаж байгаа. Отхон Баатар болгоны мөнх хот хоёрын барилдаалыг үлсний барьсан дүрсэн мөнх хот баруун гартаараа бүр шуудаг атгаа бариад авчээ. Ган зэрэг расан Ө.Сумъягийн бүх хоёрын барилдаалыг үлсний барьцтай барилдаа үргэлжилсээр байгаа. Баян аймгийн расан Баттамгалан бэлэгцний баруун гартaalд барилдаалтай бариадаж байгаа Ө.Сумъягийн мөнх төчгийн зүүн талдаа суугдсан. Отхон Баатараас бол өөрөө зүүн талтай зөвхөн зүүн талд авираад дуудлаа. Ерөнхийдөө бол ил цагаан зүүн ташаага өгөөд өрөөдчихдэг давуулж уйддаг юм бөхөө. Аймгийн расан ган зэрэг Ө.Сумъягийн бүх хоёрын барилдаан барьсадарлаа. Овс аймгийн малчин мөрөдөх Монгол улсын начин Ө.Сумъягийн гасан өнгөрөнд Хэнти аймгийн дэлгүүр гасан минутах хэрхингийн өдөр аралдуулсан Монголын улс төвчөөний 750 жилийн он баяр наадмын 768 бүхийн барилдааны 3-ийн даванд Өврөнг аймгийн дарагсан бүх улсын начин самдангийн сосрормыг 4-ийн даванд Өврөнг аймгийн бүрдүүлсэн мөрөдөх улсын начин дэсгийн даваа сөрөнг 5-ийн даванд улсын зан гочоо сөрөнг давж
Монгол улсын иргэн цэцэг өрсөн 6-гийн даваад улсын зан Сарын гэрдийн хүрэл баатарт төвшөрөж байсан бөхөө. Баянгор аймгийн Баян говс Мариа төвхөө аймгийн Орсон Батбаярын Батамгадан даваад өгтөрлөө. Өврөн аймгийн хожирдсан Мариадын Монголын өвчтөн бүхэн дэмжээний бүх аймгийн хурс орсон ДАВАА өвгийн цэвэр содном өвс аймгийн малчин сумын дог сумын зан галхуугаар нэг давлаа. Атган Баатарлаг мордлоо. Мордог зэрэг хутгаа болгоод аргасан суулгачихлаа. Говьт аймгийн халин унсан Мариатан ташир дэмжээний бүх аймгийн Орсон Баарангийн Отхон Баатар улан аймгийн бүх сумын зан Мөнх Батар нэг давлаа. Сан аймгийн Орсон эрхээ улааны барилдаан байна. Аймгийн Орсон эрхээ улаан элэг усны барилдаан барилдаа өргөжлөсөн юм. Их Монголын өвчтөн бүхэн дэмжээний мягмар дөржтөө нол таарсан элэг усны барилдаан ханц сэлгээл байна. Аймгийн Орсон тогтох зэрэг болох юм барилдааны нэг энэ даванд их Монголын өвчтөн дэмжээний идэр дөржтөө нол таарсан хоёр хөрслөө салдаал байна. Тогтох зэрэг орсон жис тун их барилдаанч ерөн барилдааны явцлал ихрэн тун зүгээр зогсдог өгтөө. Чирав хаа их твэдүүлж их бочиг нөө хөдлөж барилдадаг юм барилдааны өсөлттэй өгөө. Аранг аймгийн хотон цэцэн Мариа төвхөлөг тэмжээний бүх аймгийн Орсон Ламсрынгийн жалан бол хам ташир тэмжээний бүх сумын зан сасар эднэр давлаа. Аймгийн Орсон оргил бол Төвсгөл аймгийн бүх сумын зан Баттавшинтай онолтаарс хоёр үхэн барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжлөсөн юм. Тогтох зэрэг Орслонгийн барилдаан барьсан дэрэгүүл байгаа. Аймгийн Орсон тогтох зэрэг их Монголын өвчтөн бүхэн дэмжээний бүх идэр дөржтөө нол таарсан. Улаан зүлгэн шуудагтай барилдаж байгаа идэр дөржөө. Өвсөмбөр аймгийн бүх аймгийн Орсон гончиг тавхагийн барилдаан тал байгуулж байна. Аймгийн Орсон гончиг тавхай сумын зан дөрж өгдөртөө нол таарсан. Эрхээ улааны барилдаан багшгүй дөрвөлн долгоо барилдаад авчаа. Аймгийн Орсон эрхээ улаан их Монголын өвчтөн бүхэн дэмжээний бүх сумын зан мягмар дөржтөө нол таарсан. Дөрвөлн долгоо барилдаад авчаа. Бүрүүгээр дарслангийн барилдаан хөлдөн зочоогоод туудлаа. Бөхийн барилдааны нэг энэ давааны өргөжлөлт аймгийн Орсон тогтох зэрэг идэр дөржтэй аймгийн Орсон Мөнх хоёр Нэмсамбуутай аймгийн Орсон бүрүүгээр Нэмсамбуутай аймгийн Орсон сандаг дөрж аймгийн начин ДАВАА зэрэгэлтэй достос нол таарсан юм байна. Аймгийн Орсон сайхан зэрэглэлийн барилдаан байна. Сэрүү байдлаас хоёр үхэн барилдаа өргөжлөж байгаа. Өвс аймгийн дэсэн Мариа аймгийн Орсон зэтэн дөржи Мөнх хоёр Өврөн аймгийн нэрэнтэй сумын бүх аймгийн начин ДАВАА давхтаа нол таарсан. Элэгцний баруун гар талд барилдатай барилдаа өргөжлөсөн юм. Тогтох зэрэг Орслонгийн барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжлөсөн байгаа. Төвсгөл аймгийн шинэ төрсөн Мариа аймгийн Орсон сандаг дөрж сайн бүрүүгээр дөрсөн яамч дүүг тохиолдлоо доо сая.
Ө.Сумъягийн ирээдүйг сумын зан нэмсэн боомгийн арсан сая пөрөөгөр зар тавлаа. За эрхий улаан арслангийн барилдаан барьсан дөрөөгөө үлгөө. Мегмар дөржтөө нолтаарс хоёрын барилдаан барьсан сареван. Ө.Сумъягийн малчин сүмэрэд Монгол улсын начин улсын сумын начин 1990 онд Монгол улсын начин төлөв үртээ дараагаар нь 1990 оны 12 дугаар сард улсын үндэсний бүхийн улсын аврагчлуулах барилдаанд одоо 2 дугаар 100 өвөг тойргийн жирэмээр барилдахад энэ барилдаанд 4 дугаар байранд одоо шилгарч байсан. Энэ барилдаанд Монгол улсын зан хишиг дөрж төрүүлж байлаа. 1990 оны үеэс одоо хөдөө орон нутгийн Ө.Сумъягтан ажиллаж амьдарсан. Ө.Сумъягийн баяр наадам 1 удаа дөрвөлж 2 удаа үзүүлсэн. 1994 оны үндэсний бүхийн улсын их сурилга барилдаанд мөн л одоо 150 талгарын өвөг барилдахад эхний шигшээ харавт одоо шилгарч үлдэж байсан сумын начин. 1997 оны үндэсний бүхийн улсын их сурилга барилдааныг хөдөөгийн бүс гэж одоо англан зохион байгуулсан. Англан зохион байгуулсан хөдөөгийн бүсийн барилдаанд бол улсын начин сумын дөрвөлж улсын их сурилга барилдааны төрөв бүх цомыг одоо гардаж байсан төвхтэй. Тэр жилийн улсын баяр наадмаар улсын начин гам баяраар 4 удаа 5 удаа Монгол улсын гавьяа тамирчин улсын гард Бонцгийн сүх хотод төвшөрөөдөж байсан. 1998 оны 12 дугаар сарын 26-нд Монгол бүхийн өргөөний ашиглалтанд орж нээлтэн зориулсан Ө.Сумъягийн алдарсалтай 384 бүхийн барилдаанд мөн л одоо Ө.Сумъягаас ирж барилдаж урамтай сайхан барилдаж 384 бүхөөс одоо шөвгийн 3 шилгарч үлдэж байсан. Тэр барилдааны 3-ын даваанд улсын начин анх 2 4-ын даваанд улсын арцаг 8 жил дорж 5-ын даваанд улсын гард Сөхөт 6-гийн даваанд улсын ирсэн мөнхөрсөн 7-д улсын аврах малчин нэм нарын тухайн үеийн эд сайн барилдаж байсан сайжуудыг одоо цувуулан өвтгшрөө дуудаж шөвгийн 3 шилгарч үлдэж байсан. За үзэгч та бүхнийг бид алдар спорт рооны заалнаас Монгол улсын начин Ө.Сумъягийн нэрэмжит үндэсний бүхийн барилдаанаас шууд дамжуулж өгч байна. За үзэгч та бүхнийг бид Монгол улсын начин Ө.Сумъяг туулж байна. Таны хувьд сайхан аварч байна уу? Сайхан аварч байна. За өнөөдөр таны нэрэмжит барилдаан зохион байгуулагч байна. Таны хувьд бас үндэсний бүхийн барилдаанаар бас олон жил сайн барилдсан, тогтмол сайн барилдсан бүгчүүдийн нэг сайхан барилжуулсан дурсамжуудаас бас хуваалцахгүй юу? Тийм ээ, би 1987 онд тэргийн алуунд татагдаж алдар нийгэмлэгт ирж 2 жил тэргийн алуу хаасан. Энд бүх болох гараагаа эндээс эхэлсэн дээ. Монгол улсын ардын багш, гавьяа тасгалжуулагч өвгөнкөө багшийнхаа удирдлаганд ор 2 жил одоо бөхийн эрдэмтэн сурч авсан даа би. Одоо хүртэл одоо ингээд барилдаад явж байна. Таны хувьд бас 1990 онд улсын баяр наадам 5 давж начин цолгорсон. За тэр 1990 оны улсын баяр наадмын барилдааны хаалтаар бас. Тийм ээ, одоо Монголын улс төр чанаа 750 жилийн Кентийн хөдөө орд гэрлэн хөдөө орд болсон ранших наадамд 5 давж би Монгол улсын начин цолгорсон. Тэр үеийн улсын аврах шалгаруулах 180-аад бүх зэндажилсан барилдаанд би 4-р байранд орж ирсэн тий. Тэгэл энэс хойш улсын аврагд төрүүлж хичээлээ, шагнал байруудад орж ялаа. Одоо хүртэл одоо эндснээ өгөөрэ хичээллээд явж байна да. Таны хувьд одоо 50 гарсан чинь ч одоо би хаа бас байна. Энэ бас одоо спортоор хичээснээс гавьяа. Таны хувьд бас одоо хот суурьнд бас ингээд ирээ сууршихгүй хөдөө орон нутгаасаа ирж барилддаг байсан. Таны бас үе тэнгийнхэн одоо бас хотод суурьшаад энд одоо улсын баяр наадамд олон барилдсан бол цолоо их болох тийм боломжтой дүүрэн бүх гэж дүгнэдэг. Тэр талаар бол тэр ортой өгшөө. Чи хөдөө орон нутагт ингээд ажиллаж амьдраад тэр болгоно өрсөлдөгч байдгүй. Бөгчүүд чинь тэнд ингээд жолооч холдууд байдаг, тайварт өвчдөг ингээд барилдын тэр талын асуудал бол тийм юу байгаа. Энэ яг нь бэлтгэл дутуу барилдааны үндсэн өөрийнхөө нэг хэмжээг нэг үүс гаргаж барилдаагүй нэг тийм тал байгаа. Нэг дутуу гэж хэлэх юм дөө. Одоо бэлтгэл дутуу нэг 2 дугаарт тэнцэн барилдаан болгоно нэг оролцдоггүй. Улсын аврах шалгаруулсан тэнцэнд нэг орж ирдэг л да. Орж ирсэн болгондоо тэгэл одоо хоёрын барилдаанд амжилттай барилж байсан. Бэлтгэл сургуультаа яг ид барилж байгаа үедээ яг яаж базааж хангаж байгаа юм. Тэгээд өөрөө л хийн дээ. Тэгээд адуу мал толомд нь тэгээд одоо хараа жил хийн дээ. Тэгээд завсраар нь тэгээд залуучуудтай өнсөлтөн доо. За улсын ард түмэн бол одоо ах トゥ тулгаа Сумъя гэдэг. За бас сайхан мөхчүүд байсан. За ахынхаа бас талаар бас дурсах байдаг. Ах маань
одоо улсын аврах шалгуур тэмцээнд 16 жил оролцсон байдیں۔ 3 удаа мөнгөн медаль, 4 удаа 5 дугаар бусдын дээр шагналт байрууд байдیں۔ Тэр нь асар их хөдөлмөр хийж явж ясан юм да ер нь. Тэгээд хоёрын барилдаанд барилдана гэдэг чинь амар биш шүү дээ. Аймгийн аваргаасаа гарна, бисийн тэмцээнд дахиад цаашаа 3 аймаг, тэгээд 6 аймаг тэгээд улсын аврах шалгуур тэмцээнд дуусахгүй 100 барилддаг байсан гэж хэлж байсан. Тий. Энд орж 32 барилдан дээр чинь үнэхээр гүний хүч чадал тэнхэг шалгасан барилдаан байдаг байхгүй. Зоригийн барилдаан гэдэг. За таны хувьд одоо бас нийт Монголын ард түмэн бас улс нутгийнхан за нийт бас хүчит бөхчүүдтэй бас мэдчилгээд юм шүү дээ. Тэгээд энэ сайхан орчин үед ирээд барилж байгаа энэ бөхийн дүлгэн ногоон давжаан дээр барилж байгаа сайхан бөхчүүд бол энэгээр үнэн хүчээгөөж сайхан барилдах бол тэр хувь хүний бэлтгэлээс шалтгаална л да. Бэлтгэл сургуультаас шалтгаална. Бэлтгэл сургуультай зөв зохицуул хийж чадах юм бол тэр хүн хэн хичээсэн л дэшаа явж ярьдаг шүү дээ. Хүний хөдөлмөр, хүч хөдөлмөр хэрэг хэмжээнд тэр хэмжээнд амжилт гарна. Таны хувьд бас шав бэлтгэж байгаа юу? Би шав бэлтэж байгаагүй. Зүгээр одоо залуучуудтай бэлтгэл хийн. Зааж зөвлөн тэгээд зүгээр тиймэрхүү юмар л явж байгаа. За үзэгч та бүхнийг бид Монгол Улсын начин Сумъяатай уулзууллаа. За үргэлжлүүлээд үндэсний бөхийн барилдаанаа шууд хүлээн авчихсан нь. За үзэгч та бүхнийг бид Монгол Улсын начин Сумъя начны багш. За олон түмнээ бас өвгөнхүү начин хэмээн алдаршсан за өвгөнхүү харцагтай уулзуулж байна. Таны хувьд бас сайхан аварж байна уу? Сайхан аварж байна хөөе. Өнөөдөр ингээд таны шав за Монгол Улсын начин Сумъягийн нэрэмжит үндэсний бөхийн барилдаан явагдаж байна. За бас та одоо багш дасгалжуулагч хийж байсан шавийнхаа талаар бас дурсахгүй. Сумъя 1900 донд 87 онд адуу дээр 3 жил алдарны бэлтгэл сургууль хийж байсан. Тэгээд үндсэндээ улсын жигшээгийн 2 дугаар номер болж бэлтгэл сургуулаа хийж байсан. Ер нь амжилтаар мэдэн сайн гэж байсан. Тэгээд 1990 онд 750 жилийн хоогоор Хожоо сүргээр улсын начин солигдсон. Тэгээд тэр жилээ хадагдсан. Тэгээд би алдар туужраах гээд өөрөө ужрахгүйгээд тэгээд хадагдсан. Ер нь ирээдүйдээ мэдэн сайн бүх байсан. Тэгээд одоо Сумъя өөрөө ужрахгүй юм чи яах вэ? Хадагдаад уус аймагтаа явсан. Тэгээд уус аймагт ч жолооч хийж байгаа. Тэгээд үүтээ одоо бэлтгэл сургуулаа хийгээд ер нь готод байсан одоо амжилттай буурсан гэж ойлгодог. Тэгээд улсын баяр наадамд одоо готод байсан бол арай өөр бэлтгэл сургууль хийж байсан бол улсын зам бол одоо уужхан болчоор тийм бэлтгэл сургуультай сайн тамирчин байсан. Би бэлтгэл сургууль хийж байхдаа одоо ээжигээ амардаг үрдэл уграагаад одоо улсын жишээг цугдэрдэг үрдэл бэлтгэлтэй цугдэрдэг бэлтгэл амралтаа явж байсан. Гэх жишээгээр одоо манай миний бэлтгэл хийж байсан тэр үеийн зэргүүдээс одоо нэлээд сайн бөхчүүдийн нэг нь байсан та. Та анх танилцж байсан бас дурсамж анх танилцж байсан дурсамжаасаа уулзахгүй бас анх танилцж байсан дурсамжаасаа уулзахгүй бас ямар бүх байсан бэ? Ямар тамирчин байсан бэ? Ямар шав байсан бэ? Сумъяг байхдаа Сумъяг тэр үеийн одоо бөхчүүд надрын бөхчүүдүүдийн сайн бөхчүүд байсан. Яагаад гэвэл одоо үндэсний өгөр барилдаг, чөлөөт өгөр барилдаг, самжуудаар барилдаг гурван бүхийн одоо шилбэгдэл бөхчүүд одоо тэр нэг шигшээвгийн тамирчин байсан. Тэр үеийн бөхчүүдээ одоо бас эдээсээ тутахгүй нэлээд сайн тамирчин байсан. Тэгээ би одоо Сумъяг одоо ужираатай бэлтгэл сургуулаа хийвчээд улсын алдар залч яхна гэж хэлсэн. Тэгээд өөрөө яг одоо амьдрал боломж муутай байна гэж хадагдаад явсан. Тэрэнд жоохон хануусдаг. Тэгээ яг өнөөдөр одоо улсын начин залтай энэ алдрыг тэмдэглэж энэ барилдаан болж одоо багшийн хувьд
маш их баяртай байна. Таны хувьд бас баярлалаа ярилцлага өгсөнд. За өргөжлөлд үзэж та бүхнийг бид Монгол Улсын заан 30 сургуультай уулзуулж байна. Таны хувьд сайхан хаварч Сайхан уулзж. Өнөөдөр Сумъягийн начны нэрэмжит аймаг цэргийн цолтой бөхчүүдийн барилдаан явагдаж байна. Таны хувьд бас ирээд үзэж байна. За 1990 онд 5-ын даваанд Сумъягийн начнаас барилдаж. За Сумъягийн начны хувьд одоо начин цолонд хүрж ирсэн. Тэр дурсамжаас хуваалцах. За яах вэ? Тэгээд одоо тэр чинь ер нь 750 жилийн хойш юу ч та улсын баяр наадам олгодог энэ сов юм тохиолдол юм. Тэгээд одоо 768 бүхөрлөлдсөн. Ингээд одоо манай Сумъя маань би ч одоо аль 75 81 оны начин заасан хүн 87 хүчит нэлээ бас одоо үндсэн одоо бэлтгэлээс яаж байгаа хүн дээрээ харж байгаа үйлдэл. Тэгээ 87 он цэргийн албанд ирж чад энэ олон сайхан аавын хүүхдүүд энэ Батлан хаамны алдар нийгэмлэгт ангиудаа шилж явсан цэргүүдээс араа бас сонгомлын бэлтгэл сургууль хийж байсан хүүхэд. Одоо бие бэлтэр их булчин гар хөл сайтай биеийн чирэг хэр баргийн бэлтгэл сургуулийг тэр ачааллыг мундаг даадаг араа сонгомл тэгээ алдар нийгэмлэгтээ 3 жил гिचээлж энэ олон аавын хүүхдүүд ахмад мундаг тамирчтаасаа ихийг суралцаж өөрөө их хөдөлмөрч хэлсэн ярьсныг одоо сайн нухацтай тусгаж авч боловсруулдаг. Тэр цэргүүд дотроос араа өөрмөц бас тэр дотроо сонгол байсан хүүхд юм шүү. Тэгээд одоо энэ тэр чанараараа бол бэлтгэл сургуулаа чанартай сайн хийж байгаа. Ингээд одоо улсын юу тэр 750 жилийн он тэр 768 бүхэн барилдаан сайн барилдаж одоо ингээд би одоо авч гэж барилдлаа. Тэгээд одоо улсын цодлны хөрсөн ийм одоо их хөдөлмөр сайн залуу байгаа юм да. Сумъягийн начны хувьд одоо 50 гарсан гэсэн ч одоо бас бие хаа бас жигдэрсэн сайхан байна. Ер нь олон жил улсын баяр наадамд барилдсан бол цолоо ахиулж ямар цолонд хүрэх бүх байсан бэ? Энүүдээр одоо энэ өөрөө бол нэг юм хэлэх баг. Энүүдээр одоо зоригтойгоо алдар нийгэмд үндсэн тамирчнаар үлдээ ихэд зоригтой үлдэх. Энэ бэлтгэл сургууль эд залуу насныхаа үед энэ шигшээгийн бүрэлдэхүүнд ороод Улаанбаатар хоттой байнгын залуучуудыг бэлтгэл сургууль хийгээд байсан бол өшөө одоо бас энэ амжилтаа бацдах тэрнээсээ дээш явж ингэх ёстой байсан хүүхэд тэгээ одоо болцоо нь олдоогүй юм уу? Ах нь улсын зав тулгаагээд бидний үеийн сайхуулсан. Тэгээд энүүдээр одоо хэлэхэд орон нутг руу явах шаардлага гарсан байлаа. Тэгээ энүүдээр бас өөрөө бас тэр үед нэг 3-аас 5 жил чигсэн тэр ирчмээр гिचээсэн бол өөр болд гэдэг одоо хожим ухаарч байгаа болов гэж ойлгож байна. Таны хувьд бас одоо нийтийн бүх үзэж байгаа бүх сонирхогч Монголын ард түмэндээ бас мэдчилгээ дэвшүүлэх бай. Одоо би энэ чинь 87 онд би салаан дарган байлаа. Тэр мөчөөс хойш 90 онд улсын цол авсан тэрнээс хойш чинь одоо 20 гаруй жил боллоо. Энэ хооронд бол бид хоёр их цөөхөн мэдээ тааралдаагүй яг хэвээрэл бай. Сайхан бие бэлтэр өссөн бай. Тэгээ одоо хөдөөр нутагт энэ жоо тасардагтал учир нээ байгаа бах. Тэгээд одоо энэ өөрийн алдар нийгэмлэг шигшээд ирсэн цэрэг байхаас өксөөгөөд сайхан гэж хамт харьцаасны хувьд одоо 20 хэдэн жилийн дараа улсын цодлынхаа одоо хүндэтлийг үзээд энүүдээр одоо бид хоёр их сайхан сууж байхад их баяртай байна. Ингээд цаашдаа энэ дүүгийнхаа гэр бүл өөр хүүхэд бусад одоо найз нөхдөд мэдлэгээ дэвшүүлээ. Тэгээ энэ алдар тэмдэглэж байгаа увс нуур дэвжээний удирдлага бус хүмүүсд баяр хүргээд
өнөөдөр баяртай энэ дүүгээ хараад сууж байна. Ярилцлага өгсөнд. За үзэгч та бүхнийг бид Монгол Улсын цаана 30-оос өрөнтэй уулзууллаа. За үргэлжлүүлээд үндэсний бүхий барилдаанаа шууд хүлээн авч ирсэн үү. За дайм бүхийн дэвжээний бүх аймгийн эчин дүгүрдөрж Баянгар аймгийн арсан Бат хоёртай барилдаж байна. Дүгүрдөрж өвлөр нь улс аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаанд бас их өсч сайн барилдаж байгаа. Залуу аймгийн арсан бэгсрэнгийн дөрсөндөө саан гарын таллаа тэр жигтэн таллаа дөр хөлөөлж эхлэв. За тэр жигтэн дөрсдөө давдглууллаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумэрд аймгийн арсан Зоригт Баатар давлаа. Өвсгөл аймгийн Бүрэн догтгсон Мариата аймгийн арсан Хаширдэн давлаа. Өвсгөл аймгийн Бүрэн догтгсон Мариата Монгол майнинг эксплоration компани бүх аймгийн арсан Хаширдэн давлаа. За аймгийн арсан Зоригт Баатар сая аймгийн эчин бүр баяраар давсан. 21-ийн давааны өргөжлөл аймгийн арсан гуудтай аймгийн начин солтой бөхөд хоорондоо оноолтоор таарсан. Өчигдөр барилдсгаач байна. Төвэмгийн өндөр ширээс мөрөд аймгийн арсан өдөр болов хэм барилдааны нэгийн даваанд аймгийн эчин Баярбаттаа оноолтаарсан барилдаж байгаа. Баан Баянгар аймгийн арсан Бат хоёр аймгийн эчин дүүгүрдөрж хоёрын барилдаыг үсний барилсан дурчээ. Аймгийн эчин гол аймгийн арсан гуудын лудааманд гарч барилдсгаач байна. аймгийн арсан өдөр болов аймгийн эчин Баярбат хоёрын барилдаан барилсан дурэгөө явна. Баянгар аймгийн арсан Бат хоёр дайн дэвжээний аймгийн эчин дүгүрдөрж хоёрын барилдаан сэрүү барилцтай тогтоохон барилдаан үргэлжилсээр явна. Саган голын магнит компани аймгийн эчин дүгүрдөрч Төв аймгийн баян яндмас Мариат билэг насан бангус санхүүгийн байгууллага сүлдэвийн дэвэр спортын орооны аймгийн арсан Эрдэнэ билгийн ууган баяр аймгийн эчин отхон жолоонтоноос таарсан заа согдож өнтөрөд урансан зөвөний барьсан дүрлээтэй. Урагшин тоогон дээр дараад отхон жолоо хөмөрсөн. Өмнө аймгийн бүх аймгийн эчин отхон жолоонтой барилдаж байгаа. Волпром компани хаан аргагүй компани нэр дээрээс барилдаж байгаа. Хаан аргагүй компани нэр дээрээс барилдаж байгаа аймгийн арсан ууган баяр. За отхон жолоон аймгийн эчин отхон жолоон аймгийн арсан ууган баяртай барилдаж байгаа. аймгийн арсан Баян мөнхийн барилдаан Баян мөнхийн суугатаа барилдсан аймгийн эчин Баатар бол гарын гадаа өрнө ургалаа барилдавчаа. Баатар бол өөрөө зүүн талтай бөхөө. За цагаар хорол сая нэг бараа хөлдөнөг суугаад гараа холбож яваад дутууд бололтой. Сэлэн аймгийн Мандалсан Мариа 5 хан бүхийн дэвжээний аймгийн эчин лав өсрөн аймгийн арсан Бат хоёраар нэг давлаа Дондоо аймгийн арсан Бат хоёраар давлаа. Өмнө аймгийн Ариад аймгийн эчин Отхон жолоон Төв аймгийн Баян Жандмас Мариад аймгийн арсан ууган баяраар нэг давлаа. За ууган баяр арслан гэрэн марга өнөөдрийн барилдаан төрүүл чиш байг хэрэг арслангийн даваад ундлаа. Сойля Өвөрхөн аймгийн зүүн баян улаансан Мариад алдар спортын хороо дефот компани аймгийн арсан Цэдэн Соддом аймгийн эчин Загар хорлоор давлаа. Сая өвөрхөн аймагт шинэ өвөрхөн төслийн нээлт өвөрхөн аймгаас төрж гарсан аймгийн арсан цолтой бөхчд гүнд төлөвлөх барилдаанд улсын харьцаг хангай 3-ын даваанд төгшрөөд улсан. За нараар нашаад мордсон. Завхан аймгийн тосон зэнгэлсэн Мариа дайм бүхийн дэвчээ ВЛМ компани бүх аймгийн арсан жойж сөрөнгийн мөнгө тогтох тавлаа. Мөнгө тогтох аймгийн эчин анхойраар давчван Сүхбаатар аймгийн бүх анхойраар давлаа. Сайн аймгийн арсан ууган даваагийн барилдаан зүүн талаараа золгож шуудагдсан барьсан дөч барилдгаар болжээ. Ууган даваарсан бол өөрөө зүүн талтай бөхөө. Ховд аймгийн мөнгө харьцсан барилд аймгийн арсан Бүрнэгийн Баян мөнгө аймгийн эчин Баатар болттой. Бүхэн барилдааны нэгийн даваанд үжүүлсэн барилдаж байна. Дэлгэсний баруун гарталд барилдалтай барилдаан үргэлжилсээр байгаа. Сайн аймгийн эчин бэлэг жаргалын барилдаан байх шиг байхын аймгийн арсан бэлэг жаргал зүүн талаар дөрвөн зулгаа барилдаад авсан. Аранг аймгийн Эрдэнэ Мандалсан Мариад аймгийн арсан Юурагийн Бөрөв жаргалын даваанд аймгийн эчин Уран хайтын оноолтаарсан барьцуулаасалдаа явна. Улс аймгийн зүүн говьсон Мариад бүхэн овсон ургалын бүх аймгийн эчин дэмжгийн уран хатай барилдаж байгаа. За хөдөр булгарслангийн барилдаан байх шиг байна. Цааталд нь гарын нургасан барьсан сурдуур өндөрч үйлгэлээ. Завхан аймгийн тосон зэнгэлсэн бүх аймгийн эчин Баярбаттай бүхэн барилдааны нэгийн даваанд оноолтаарсан.
Ө.Сумъягийн малчин Сүмэриэт Монгол улсын начин Ө.Сумъягийн нэрэмжит аймаг зэргийн залттай болон залуучууд оролцсон хүчит 128 бөхийн барилдааныг телевизийн уран бүтээлчид зэвсэг түвшний алдар спорт орны залнаас Монгол охиронд яар шуудамжуулан өргөж байна. Сэлэнг аймгийн Баянгол Сүмэриэт зэвсэг түвшний 310 дугаарыг 5 хаан бөхийн дэвжээний бүх аймгийн арсан батсхийн ууганд бадавлаа. Өдөр урлаг арсан гарын ургалсан барьсанс нь сүрж дахин даггад туудсан. Суйлаа тавлаа. Өвөнгийн өндөр ширэс Сүмэриэт өгөнжлөө барилдааны олон улсын хэмжээний мастер чөлөөдхийн үндэсний шгшээвгийн дамирчин аймгийн арсан дор чандын өдөр болго аймгийн начин Баярбатаар давлаа. Засуул зогсоо гэсэн дохоо гэсэнгүү нэг ч маргаад байх барилдаан бараг биш дэмэрим. Баянгол аймгийн цаг Сүмэриэт аймгийн арсан даваажин цэнгийн Батбаяр дайн дэвжээний бүх аймгийн начин дүгүрдөрчтөн олтаарсан хоёр үхэн барилдаалыг үлсний барьсан дүрлээ. Сэнкэр зодогдоо шуудагтай барилдаж байгаа аймгийн начин дүгүрдөрчөө Савхан аймгийн утган Сүмэриэт дайн бөхийн дэвжээний бүх аймгийн начин дүгүрдөрчөө Баянгол аймгийн арсан Батбаяраар давлаа. Баянгол Аранга аймгийн арсан Пүрвжиргол барилдаан байна. Пүрвжиргол аймгийн начин Урянхайтай онолтаарсан гарын гадуур нь ургалаа бариад авчээ. Аранга аймгийн Эрдэнэ мандал Сүмэриэт автовишн сервис компани бүх аймгийн арсан Юурагийн Пүрвжиргол Ө.Сумъягийн Сүмэриэт аймгийн арсан зогтоогийн мөнхөөрийн барилдаан саялэгдсэн зурвсураад өнгөрлөө. Өвөрхөн аймгийн нарийн Сүмэриэт аймгийн арсан хаваг өдөрч бүхийн барилдааны нэгийн даванд аймгийн начин сарултай онолтаарчээ. Овд аймгийн мөнхөөрийн Сүмэриэт аймгийн арсан Бүрнэгийн Баян мөнхийн барилдаан саялэгдсэн зурвсураад өнгөрлөө. аймгийн арсан лавг дөрч аймгийн начин инксарууд хоёрын барилдаан барьцуулалтсаар дэвнэ. Баян мөнхөрсөн аймгийн начин Баатарвал хоёрын барилдаан барьцууларлаа. Баатарвал дэвд улс аймгийн алдар салттай багчуудын барилдаан дэрэн сайн барилдаад байгаа аймгийн начин аймгийн арсан зогтоогийн мөнхөр аймгийн начин Батэрдэн хоёрын барилдаан барьцуулалтсаар дэвнэ. аймгийн начин бэлэг жиргалын барилдаан зүүн талдан лавхан суугатаа бариад авсан аймгийн арсан балдарчтон олтаарсан юм шиг байна. Зүүн талаараа дөрвөн толгой барьцаад авлаа. аймгийн арсан зогтоогийн мөнхөр аймгийн начин Батэрдэн хоёрын барилдаан барьцуулалтсаар явна. Сэнкэр зүдэг сэнкэр шуудагтай хар бүдгний болттой бариад байгаа аймгийн арсан мөнхөр Овс аймгийн Хэрэгэлсэн Мэриэт өгөө. аймгийн арсан эрхэм жиргал бүхийн барилдааны нэгийн даванд өмнө аймгийн Баян далай сумын бүх аймгийн начин төгсдөлгөөнтэй олтаарсан хоёр үхэр сууласалцаар дэвнэ. Ө.Сумъягийн малчин Сүмэриэт Монгол улсын начин Ө.Сумъягийн нэрэмжит аймаг зэргийн зултай багчуудын барилдааны нэгийн давааны өргөжлөлт аймгийн заан салттай багчууд барилд гараж ирж байна. Болгон аймгийн бүх аймгийн зам мөнхөрэтүү сая барилд гараж ирлээ. Савг өдөрж ирсэн аймгийн начин инксарууд хоёрын барилдаан барьцуулалтсаар байгаа. Баян мөнхөрсөн аймгийн начин Баатарвал хоёрын барилдаан баруун талаар зулгсан шуудагны барьсан дүрлээтэй Пүрвжиргаларсан гарын таллах гэдэг уулалтай Ө.Сумъягийн зөнгөл сумын бүх аймгийн начин дэмжгийн Урянхайтай онолтаарсан
За үзэгч та бүхнийг бид Увс аймгийн Малчин сумын засаг дарга сайжрахтаа уулзуулж байна. За өнөөдөр Малчин сумын арай Сумья начны нэрэмжит аймаг зэргийн цогтой хөгжүүдийн барилдаа явагдаж байна. За таны хувьд бас Сумья начны талаар бас яг дурсамж уучлахгүй юу? За ингээд нийт бүх сонирхогч болсон үзэгчтэй хандаж байгаа. Гэрийн сангийн Малчин сумын харьяат Монгол улсын начин Бэлзийн сумын барилдааны нэрийн сайхан зохион байгуулагдаж байна. Ус аймгийн Малчин сумын бас улсын цолтой хоёр сайхан бүх байдаг. Энэ нь бол төрсөн ах トゥ хоёр бүх буюу Монгол улсын зан уран барилдаанч Бэлзийн тулгаа гэсний дүү тулгаа гэсэн мөн бол Монгол улсын начин Бэлзийн сумья гэсний хоёр сайхан бүх маань байд юм аа. Ингээд хоёр бөхөөрөө Малчин сумчууд маань Малчин сумын иргэд эзэмшигчид маань энэ хүмүүсээс бахархдаг ийм сайхан хоёр улсын алдар тултай бүх маань байд юм аа. Сумья начны барилдаан за тулгаа зааны барилдааныг бас үзэж ирсэн баг. Тэр талаараа үзэж ирсэн тэрээс бас сайхан дурсамжуудаас бас ууц. Сангад ер нь бол манай тулгаа заанч тэр мэдэрсэнтэй улсын начин сумья начин уран барилдаан сайтай үгээр авах самбаатай сайхан барилддаг юм бөхчүүд юм аа. Тиймээс нийт үзэгчтэй бол үзэгчтэй Ус аймгийн нийт үзэгчтэй болон Сумья начинда Ус аймгийн Малчин сумынхаа нийт иргэд эзэмшигчдийн нэрийн өмнөөс Сумья начинда болон Сумья начныхаа гэр бүлдэн ажилтан амжилт амьдралын эрүүл сайн сайхан бүхнээ гэсэн яриа. За энэ жил Малчин сумын хувьд өвлжөө хэрвээ хаварж байгаа бас хэрвээ болж байна. Харин энэ жилийн хувьд бол Малчин сум маань өвлжил таваржилт бол хайцсангүй сайхан үнээр цас бахта хөтөн ихтэйч гэсэн нь бол ер нь бол малчид бол хайцсангүй сайн өвлсөн мал бол ер нь өнгөрсөн 2016 ононы удахад бол 5 дөрөв дөрөө өссөн. Нийт Малчин сум маань одоо засаг дарганы нэгж удах дөрвөн багийн 2500 хүн амтаа 654 өрхтэй ийм сум аа. Ингээд нийт мал нь бол 161823 толгой малтай ийм сум байгаа маа манай сум бол. Энэ замшааныг ашиглаад бас Малчин сумынхандаа бас мэдлэгээр дэвшүүлэх гэдэг. За ингээд нийт Монгол улсын үндэс булан борж байгаа Малчин сумаараа уугуулдаг баян уулаараа шүд бахархдаг малчинчуудаа энэ бэлэг сайхан өдрийн баярын мэндийг дэвшүүлье. Удаж та бүхнийг бид Малчин сумын засаг дарга сайжрахтаа уулзууллаа. За үргэлжлүүлээд үндэсний бүхийн барилдаанаа шууд хүлээн авч ирсэн үү?
За үзэгч та бүхнийг бид Монгол улсын заан тулгаа зааныг сүрэн жавтаа уулзуулж байна. Таны хувьд сайхан хаварж байна. Сайхан. За өнөөдөр таны авгах Ө.Сумъягийн нэрэмжит аймаг цэргийн цогтой бөхчүүдийн барилдаан алдар спорт орооны зааланд явагдаж байна. Бас ахтаа бас мэдлэгээ дэвшүүлэх байлаа. Харин уг нь бүхэн өргөөн цогцгоос нь яг асуудлууд баг зэрэг асуудал үүсэж алдар спорт ороонд сайхан болж байна. Ахтаа тэгээд ахаараа бол их бахархаж явдаг л да. Одоо 50 гарсан хүүхэд биднийг өдгөр дуурайар болоод биднийгээ зөв ихтгэл сургууль хийгээд явж байдаг. Тэгээд ахаар бахархдаг манай ялангуяа манай улс орны дэмжлэг бөхчүүд бол тэр хүн шиг бүх анхан бодож өрөөж явдаг байсан та. Тэгэхээр ахтаасаа спортын өндөр амжилт хүч эрүүлэх урт удаанах талаа гэж ярмаар байна. Таны аав бас уран тайчин барилдаантай, уран тансаг барилдаантай хийм бүх байсан. Аавынхаа бас талаар бас. Тийм манай аав бол одоо Монгол даяар мэддэг, Монгол улсын заан тулгай гэж хүн байсан. Их даруухан энгийн одоо уран барилдгаас илүү би аавынхаа дээр даруухан энгийн зааныг их бахархаж явдаг. Тэр нь бол их тийм хүний хайлан байсан да. Таны хувьд бэлтгэл сургуульд хэрвээ барилдж байгаа юу таны хувьд? Барилдж байгаа. Гэхдээ одоо бол нэг айхтар тийм барилдахгүй хаяа нэг бэлтгэл сургууль хийгээ заалныхаа барилдаанд тасахгүй барилдаад явчих. Нийт бөхчүүд Монголын ард түмэндээ бас бүх сонирхолтой үзэгчтэй бас бичлэгээ дэвшүүлэх гэдэг байна. Тий одоо ингээд манай хоёр бүхэн холбоо маань эвлэрч явах шиг байна. Бөхчүүд маань эв зүгөө болоод урд цуглаанаа хийгээд цаашд одоо бөхчүүд маань сайн барилдаанаар үзэж толнороо баясгаа хаа гэж бодож байна. За үзэгч та бүхнийг бид аймгийн арстан сүрэн жавтаа уулзууллаа. За үргэлжлүүлээд бол үндэсний бүхэн барилдаанаа шууд хүлээн авч ирсэн үү?
За бөхийн барилдааны нэгэн давааны өргөжлөлт аймгийн ард цаг бом баярын барилдаа сэнжигдээ бариад авлаа. Өвөрөн аймгийн бүрдүүлсэн барилдаа аймгийн зан даваа сэрэнгийн барилдаан зүүн талаар нь сулгаа бариад авчээ. Аймгийн чин золбоо тоонолтаар соёрын барилдаан барьсадарлаа. Овс аймгийн дэсэн бариад бөхийн овс нургалын бөхийн аймгийн харцаг мөнх хоёрын барилдаан сэнжигний барьстай. Аймгийн зан бүрвэгийн Өсхбаатар тоонолтаар сэн байна. За хонгод одргийн гүцэлээ. Савхан аймгийн ургамалсан Мариата Дайм бөхийн дэвчэний аймгийн зам бүрвэгийн Өсхбаатар давлаа. Говхонгамэ бэлгэн бааны Хилчин спорт орны аймгийн зам Өсхбаатар давж аймгийн арцаг мөнх эрдэнэ өвдөшөр отлоо. Аймгийн зам даваа сэрэнгийн барилдаан баруун талаар нь зулгаж шуудагдсан барьсан дөрж барилт харууллаа. Болгоомгийн могоцсон барилдаа аймгийн зан анкамагдан даваад аймгийн ч мөнх эрдэнтэй онолтаарсан байна. Овс аймгийн зан арихсан барилдаа хийн овс нургалын бөх аймгийн ч тод сайхны мөнх эрдэнтэй барилдаж байгаа. Шуудагны барилдсан мордлоо. Оодонжос бянаар илүү ихэд өгшиг байх юм. Аймгийн ч золбоо. Овс аймгийн малчсан барилд Монгол улсын начин Ө.Сумъягийн нэрэмжит аймаг зэргийн золтой болон залуучууд оролцсон үчид 128 бөхийн барилдааны нэгэн давааны төгсгөлийн дүүсийн барилдаа өргөжлөсөр байна. Аймгийн зам Бэмбэдэржин даваанд аймгийн ярцаг ширчин хүүтэй онолтоо харсан. Дэлгэцний зүүн гарталд барилдалтай үжигэн барилдаж байна. Аймгийн зам даваа сэрэнгийн талаар аялцгаар сонгож өрөлт харууллаа. Овс аймгийн дэсэн бариад Кореовтыг Монголыг амбаны аймгийн зан нэмэрдэн Дундуу аймгийн Баянгэр улсын бариад аймгийн арцаг одсрынтэй онолтоор соёрын барилдаан барьсан дөрөөгөө явна. За даваа сар мошигла зогцсон эцгэрсэн мошигад тохиолдуулж байна. Өвөрөн аймгийн бүрдүүлсэн бариад их Монголын өвчтөн бөхийн дэвчээрийн аймгийн зан даваа сар аймгийн чин золбоогоор давлаа. За зүүн талд Монгол тоолсон Монгол ялталж онготлоо. Норнго аймгийн айргс бариад аймгийн зам Бэмбэдэрж давлаа. Аймгийн зам Бэмбэдэрж аймгийн арцаг ширчин хүү гонгодчих шиг байна. Бом баяр цаа дээр нэг алт томтой усаа сайхан алдлаа гонгодчих байдаг. Сайхан олоос алдалж гонгодоо давлаа. Аймгийн арцаг жиндлог бөхийн барилдааны нэгэн даваанд аймгийн арцаг лавг гэрэлтэй онолтаарсан барилдахаар өрлөө. Завхан аймгийн яруулсан барилд аймгийн арцаг лавг гэрэл дэлгэцний баруун гарталд барилдалтай барилдаж байна. Аймгийн зан анкамагдан чин тод сайхны мөнх эрдэнэ хоёрын барилдаан Кадасак Сити компани аймгийн чин тод сайхны мөнх эрдэнэ. Үзэгч та бүхнийг бид Монгол улсын гавьяатаас суулжуулж Монгол улсын начин төр мөнх суулж байна. За таны хувьд сайхан аварж байна уу? Сайхан аварж байна уу? Өнөөдөр Ус аймгийн малчин сумын яриад Монгол улсын начин Сумъягийн нэрэмжит аймаг зэргийн цогтой бөхчүүдийн барилдаа явагдаж байна. За таны хувьд бас одоо олон жил бас Ус аймгийн биеийн төмөр спортын газрын дараагаар ажиллаж байсан. Сумъя начны талаар бас сайхан дурсамжууд бас хуваалцахгүй юу? За манай Сумъя бол удам төг. Сумъягийн Монгол улсын хүчит цаа уран барилдаан цаа тулгаа гэж Монгол орноо яриад нэртэй сайхан бөх байлаа. Тулгаа байдаг нэг үе хүмүүс. На Сумъя бол 10 жилийн нууц сургуульд байхдаа одоо миний гар дээр бөхийн эдгээр заалгаж хичээлж 1986 онд 10 дугаар анги төгссөн. Тэгээд 87 он цэгт яваад 89 онд харагдах хүртэл ардын зэргийн ардын нийгэмдэгт одоо бэлтгэл басгалаа хийж ингээд нэлээд цайжсэн. Ингээд 1990 оны хөдөө хуулийн аншиг наадамд одоо тулгаа эд гурвуулаа хамт Ус аймгаас иж урч машин дээр сууж хөдөө очиж наадамд очиж манай тулгаа маань 768 бүх айлтгад 5 дор жигсэнээс зориулсан. Энэ өөрөө тулгаа Сумъя эдгээр бол бүгдээрээ ийм ажилч хөдөлмөрч ийм хүмүүс их нэгтэн ба энэ байгаа амьдралдаа ч нэгтэн ба хийж байгаа мэт техникийн одоо төгс ийм хийдэг ийм сайхан
өгчөөд байгаамаа. Сумьяа бол 90 онд улсын начин гүйцсэн мөн 90-ад оны үед улсын аваргын тэмцээнд олон удаа орж шагналд гай шалгаж байсан. Ямар хөдөөгийн хүчтэй гэж улсын аварга шалгах бөхийн барилдаан төрүүлж одоо алтан хөрөл медаль авчихсан. 1998 онд одоо бөхийн өргөө ийм нээлтийн барилдаан том барилдаа болсон. Тэнд одоо тэр үеийн хүчтэй өгчүүд болох ажинмаа болох сүхбат гай амбалзаан тэгвэл хүчтэй өгчүүдийг өнхөр даснуудыг хайж шүргийн 3 дөлдөж өсгөөдөө уртаа тунан барилдаж ингэж амьдгаж одоо ийм одоо Монголын шилдэг начингуудын нэг юм аа. За таны хувьд бас Монгол улсын начин цолоо авсан тэр бас баяртаа сайхан дурсамжуудаас бас барилжуулсан бас сайхан дурсамжуудаас бас хуваалцахгүй. За би 1970 оны дунд үеэс эхэлж барилдсан. Сурагч ахуй цагаас эхэлж барилдсан. 1980 онд шин зэрэг байхдаа дөрөв давж байсан. 85 онд тойргийн барилдаан улсын аварга тэмцээгээд 32 их барилдаан барьдаг байлаа. Тэнд одоо энэ горчоос уран заан, ДАВАА заан гэдэг 3 минут хойш шаяад адилхан 23 даваад тагаад 8-аас 10 шалгаж байлаа. 1987 онд улсын төсвийн 66 жилийн ойх хоёр наадамд нутгийнхаа хайдгаа хаа тавдаж улсын начин цолболж байсан. Би одоо сүүлийн жилүүдэд бас нэдэд асалжуулах хийсэн. Дараа нь спортын газруудад харгаар ажилласан. Одоо сайхан шагналтай шагналын одоо ч гэсэн Монгол улсын бөхийн торгон ногоон дэвжийг шимсэн сайхан бөхшөд ажиллаж байгаа байна. Таны хувьд бас одоо энэ завшааныг ашиглаад бас нийт Монголын бүх сонирхчдоо нийт Монголын ард түмэндээ бас мэдчилгээ дэвшүүлэхгүй. За энэ өнөөдөр миний шавийн маань нэрэмжит барилдаан болж байна. Миний Ө.Сумъягийн маань нэрэмжит барилдаан болж байна. Энэ завшааныг ашиглаад Монголын нийт төгчөөдөө одоо мэдчилгээ дэвшүүлж байна. Ялангуяа Монголын бөхийн холбоо бол бас хоёрдмол байдалтай ийм байсан. Одоо өсгтөө сошиализацад манай бөхчүүд ялангуяа ах цогтой бөхчүүд авраг аснууд маань уулзаад энэ нэг зөвхт чигандлага чиглүүлсэн байлээ. Энэ сайхан юм цаашдаа бол манай Монгол бөхчүүд бол хоорондоо эвтэмжийн сайтай байх нь тодорхой. Энэ бол цаг үеийн асуудал. Энд бол бөхийн өргөө байгуулахад онцгой байгуулсан нэмжийн авьяач байгаа. Их авраг аснуудын маань авьяач байгаа. Энийг бол талцуулж хэлдүүлэх ийм бодлого Монгол хүн болгонд байхгүй гэдэг нь тодорхой. Энд бол нэг зөвхөн тооны хүмүүсийн жоохон одоо хөгжлийн асуудал хөөцөлдөг байсан. Энэ асуудлыг цаашдаа цэг болох байхаа гэж бодож байгаа. Ингээд Монгол өхөө маань торгон ногоон дэвж ямар ч одоо аливаа Монгол байх болтугай гэж хэлж байна. Баярлалаа танд ярилцсан гэсэн. За үзэгч та бүхний бид Монгол улсын начин, за Монгол улсын гавьяа тасгалжуулагч төр мөнхтэй уулзууллаа. За үргэлжлүүлээд үндэсний бүхийн барилдаанаа хүлээн авчихсан уу? Ө.Сумъягийн малчин сумарид Монгол улсын начин Ө.Сумъягийн нэрэмжит аймаг зэргийн золтой бөхчүүдийн барилдааны нэгийн давааны төгсгөлийн дүүзийн барилдаан өргөжлөсөөр байна. Аймгийн Ярцаг Гамбатын барилдаан сэрүү байдлаас барилдаан өргөжлөсөөр байна. Аймгийн Ярцаг Монкрит үтэ онолтаарсан байна. Болгон аймгийн Тэшиг Сумариат болгон андвч Тэшиг ус компани бүх Монкрит үтэ онолтаарсан. Аймгийн Ярцаг Баян бэлгийн Баян Монкрит даваанд аймгийн Ярцаг аймгийн зан нэмэртний барилдаан одоо зүүн талаар нь шуудгны барьсан барилдаан өргөжлөхөр боллоо. Анги сайхан зүүн талдаа лавхан суугдаж ирж яваад барьцаа алдаж байна. Ө.Сумъягийн дэс Мариат бүхэн өвс нургал Корейовтыг Монголыг амбаны бүх аймгийн зан нэмэртэн давж аймгийн Ярцаг одсрон өвдөг ширэтлоо. Аймгийн Ярцаг Гамбат аймгийн Ярцаг Монкрит хоёрын барилдаан барьсуулсан байгаа. Сэлэнг аймгийн орхон тулс мөрөд аймгийн зан Оргилбаатар Гөвсгөл аймгийн Нэрэлэн сумын бүх аймгийн Ярцаг Явсан долмын хатан зэрэгтэй онолтаарсан баруун талаар анзалгаа шуудагдсан барьсан дүрлээ. Оргилбаатарын барилдаан баруун талаар анзалгаа шуудагны барьсан дүрлээ. За Оргилбаатар шуудагдсан барьсан дэж мушгах гэдэг шиг байна.
аймгийн начин мөн гэрдэн аймгийн зан инкэмэгдэн хоёрын барилдаан барьцаадарлаа. Булган аймгийн Монгол улсын мөрөдөх аймгийн зан инкэмэгдэн гэвдэс бяртай сууртай сайн барилдаж байгаа аймгийн зан Монгол төрийн баяр наадам 3 удаа тавдав шивгэрсэн Монгол улсын өсгөдөр өрнөн дэлгэрхэн начин инкотын дөрсөн дөө Уяач интернэшнл компани аймгийн арцаг Зэрэндэржийн гамбат аймгийн арцаг мөнхөрөд хоёрын барилдаан барьцуулалтсаар луга Аргилбаатар шуудагцсан мэрэгснаас нэг баруун хавирх зүүн талдаа мордоо төрсөндөө хашлаг дулчлаа та. Инкэмэгдэн аймгийн начин мөнхөрөднөөс ийсгэрс дангуутал мошиглаа. Өөрөө дараа жоохон чадсамж дутлаа та. Булган аймгийн Монгол улсын мөрөдөх аймгийн зан инкэмэгдэн Сод Монгол группийн бүх аймгийн зан инкэмэгдэн аймгийн начин мөнхөрөднөр нэг давлаа. Энэ хоёр үхэн барилдаан бас мэдэн хүчээ гусан тийм өрсөлдөөнтэй сонирхолтой барилдаан боллоо. Саамаргал Монголд татсан хэнгүүцэлээ тун сайхан араатай өлднөр сонгодлоо доо. Говьлт аймгийн сэлс мөрөд хандашир бүхэн дэвчээр аймгийн арцаг бацсгүй инх сайхан давлаа. Аргилбаатар чэжин зөвхөн нэг мушгах гэдэг туудсан. Зогссон мөрсөн чэжин зөвхөн баруун талд хавир ядам хэнгүүцэлээ. Сэлэнг аймгийн орхон толсон мөрөд 5 хам бүхэн дэвчээр аймгийн зан Аргилбаатар давлаа. Аймгийн зан Аргилбаатар аймгийн арцаг хатам зөрөгтэй орног давлаа. Уяач интернэшнл компани аймгийн арцаг гамбатын барилдаан баруун талаар дөрөв үзэн золгоо дэлгүүсний барьсан дөрсөндөө тэр хутгаад хөмөрлөө. Хоёулаа барьсалчж байна. Савхан аймгийн хоёр харцгийн барилдаан аймгийн арцаг чин тулга. Аймгийн арцаг лавг гэрд хоёрын барилдаан. Сауран аймгийн Богдсон мөрөдөх Монголын өчтөн бүхэн дэвчээр аймгийн арцаг ингэж дуун барилдаж байгаа сая дэлгэсэн зурсураад өнгөрсөн. Лавг гэрд уулан чэжинс хөөсөн дагуулад морд түрээд бүхэн гүцээлээ. Савхан аймгийн Яруу улсын Мариата Аврагд зэргуулийн бүх аймгийн арцаг лавг гэрд аймгийн арцаг чин тулгаар нэг давлаа. Савхан аймгийн Яруу улсын мөрөдөх аймгийн арсан мөнх төрийн хөө аймгийн арцаг лавг гэрд үндэсний бүхэн барилдаанаас гадна бас бөхийн жилүүд барилдаанаар сайн барилдаж байгаа юм бөхөө. Аймгийн арцаг ингэчлэн аймгийн арцаг баян мөнх хоёрын барилдаан Сэнжигний барилдаан барилдаан өргөжсөөр явна. Гамбат мөнхөрөд хоёрын барилдаан барьцаадарлаа. За эдгээр талбайд барилдаж байгаа бөхчүүдийн барилдаанаар Улс аймгийн Малчин мөрөд Монгол улсын начин Ө.Сумъягийн нэрэмжит аймаг зэргийн зултай бөхчүүдийн барилдааны нэгийн даваандрална. Булган аймгийн бүх аймгийн арцаг мөнхөрөд Аранг аймгийн нэрэмжит бүх аймгийн арцаг Гамбат хоёрын барилдаан барьцаадарсан одоо шуудагны барьсан дүрч барилдах цаг болсон л баймаар юм. Аймгийн арцаг Гамбатын барилдаан барьцаадарлаа. Аймгийн арцаг ингэчл унтаанол таарсан. Одоо шуудагны барьсан дүрч барилдах гэж байгаа шиг байна. Ингэчл уяаныхан шуудагныхаа уяг жингалаад байна. Баруун талаар анзаалга шуудагцсан барьсан дүрч барилдахаар боллоо. Аймгийн арцаг Гамбат аймгийн арцаг мөнхөрөд өнөр Гамбатаас нэг дэгэ эмэх сэрж магадгүй юм. Барьцаадарчлаа. Одоо зүүн талдаа солгож өрөлдөн Гамбатаас хутгаа юм уу дэгэ идэх мэх сэрхийг байхгүй дээ. Гамбат бол зүүн талдаа хутган дэгэ идэн дэгэ хутгааны бас аль нэгэн эрхийг байхгүй барьсан дурсан. Аймгийн арцаг баян мөнх аймгийн арцаг ингэшл хоёрын барилдаан баруун талаар анзуулсан. Чатархаа тэржигт нөндөлдүүлээ түрээд арчиж байна. Аранг аймгийн нэрэмжит мөрөд бүхөлдөх төвчөө Уяач интернэшнл компани аймгийн арцаг Зэрэндэржийн гамбат аймгийн арцаг мөнхөрөд үгээр нэг давлаа. Алдар спорт хорооны танхим түндэтгэлийн суудалд Монгол улсын начин Ө.Сумъягийн багш, Монгол улсын гавьяа дасгалжуулагч, Монгол улсын арцаг ардын багш Шойдрын өвгөнхөө
За Сумъягийн начин бол ан хотоо гочоо сөрөн занаар давж улсын начин солны босхийг алхаж байсан. Харанга аймгийн хотон сум ариа дөхөнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын зан чимдийн гочоо сөрөн гадаад өндтэй зочдууд Сумъягийн начингийн өөрийн төрөл төгсөд ахтуу амаатан айс нөхдүүдийн төлөөлөл хүрэлцэн ирсэн байна. Зүүн талаараа залгоо шуудагны барилдаан аймгийн ярцсан гişлэн аймгийн ярцсан баян мөнгө хоёрын барилдаан. За баян мөнгө шуудагныхаа барилдаан байгаа. Баруун талдаа машиглаа сугдлаа араар гიშгэ дүрээд хөөсөн. За зүүн талдаа сайхан машиг жогод ашлаг дуллаа та. За зүүн талаараа залгоо шуудагны барилдаан байгаа аймгийн ярцсан гişлэн аймгийн ярцсан баян мөнгө хоёрын барилдаан Увс аймгийн Тэссэн ариа төхийн Увс нургалын бөгц аймгийн ярцсан баян бэлгийн баян мөнгө цэнгэр зудаг цэнгэр шуудагтай барилдаж байна. Увс аймгийн малчин улсын ариа Монгол улсын начин улсын Сумъя өөрийн багш Монгол улсын ардын багш гавьяа дасгал жуудагч Чойдрын өвгөн хөө багштай өнтгөл зүүдэж шалдсан градаг мөнгөн аяг эдний хамтараа гардуулж байна. За энэ бол одоо бас их сайхан аргамжаа өөрийнхөө багштаа Увс аймгийн зүүн говьс ариа Монгол улсын гавьяа дасгал жуудагч улсын начин Донорвын төхөр мөнгө начинд Сумъя начин бас өнтгөл зүүдэж байна. За өөрөө одоо тав давж Монгол улсын начин солны босхийг алгасан бөхчүүдэн бас хүндэлдэг ийм сайхан зарчим бас манай Монгол үндэсний бүхийн барилдаанд бол байдаг. Босод бол ямар төрлийн барилдаанд хэр улгаан харагдаад байдаг үзвэл өөрөө одоо улсын солны босхийг алхаж байсан Монгол улсын зан чимдийн гочоо сөрөн заанд одоо бас өнтгөл үзүүлэх гэж байгуултай байх шиг байна. За урд өмнө бас нэгдэл начингийн нэрэмжит барилдаан дараа бас улсын арслан улсын сайхны эрдэнэ чиргоог урьж авчираад одоо өнтгөл үзүүлж байсан. Одоогоос 28 жилийн өмнө улсын солны босхийг алгасан Ахмадөх Монгол улсын зан чимдийн гочоо сөрөн заанд одоо өнтгөл үзүүлж байна. Энэ бол одоо бас их сайхан зүйл манай Монгол үндэсний бүхийн барилдаанд байдаг одоо сайхан бишигдээгүй юм алтан зарчим байдаг. Сол овсон бөхчүүдэн бас хүнддэг дээдэлдэг. За одоо босод өөр төрлийн спортод ийм одоо юу байдгийг бол одоо хэлж мэдэхгүй юм зөв одоо энэ тамир шинийг би ялсан байгаа энэ тамирчиндаа одоо бас өнтгөл үзүүлэх гэж байгаа зүйл нэг харагддаггүй юм. Ганцхан одоо бас манай Монгол үндэсний бүхийн барилдаанд байдаг л ийм сайхан хүндлэл юм да. Өөрийнхөө хоёр багштаа улсын начин төр мөнгө улсын харьцаа өвгөнхөө улсын соловсон улсын зан гочоо сөрөн нарт сая хүндгэл үзүүллээ. Сумъя начин маань бол өнөө жил одоо 50 насны босхийг алхаж байгаа ч одоо би хараа бол одоо яг одоогийн залуучуудтай бол энэ тэнцвэрхэн адилхан сайхан би хараатай. Сан бөхийн насан дөрөвчдийн улсын аврагч удаа бөхийн насан дөрөвчдийн Ахмад өгчүүдийн улсын аврагч сургууль тэмцээнд бол жиндэн бол төвөггүйхэн төрүүлсэн. Увс аймагтаа бол одоо тогтмол одоо баяр наадамд бол дөрөвд авчихдаг. За дээр нь л одоо пауэрлифтингийн спортоор бол одоо бас амжилттай хичээлж байгаа улсын аврагч сургууль тэмцээнд төрүүлсэн улсын рекордыг бол одоо бас эвдсэн байгаа. (1990 оны Монгол Үндэс төвчөөний 750 жилийн он баяр наадам 768 бөх хүрэлцэх бол одоо Сумъя аймгийн заансалтай ахтайхан хамт тэр наадамд очиж барилдсан байдаг. 3-ын даванд Өвөрхөн аймгийн дарагдсан бөх Монгол улсын начин Самдангийн сосор ормыг 4-ын даванд Өвөрхөн аймгийн бүрдүүлсэн мэрит улсын начин дэсцгийн ДАВАА сөрөн өвдөгчрөө дуулж 5-ын даванд гочоо сөрөн зааныг давсан 6-гийн даванд улсын зан саран гэрлийн хүрэл баатар өвдөгчрөөдсөн. Тэр жилийнхаа намар буюу 1990 оны 10 дугаар сард үндэсний бүхийн улсын аврагч сургууль барилдаан 170 гаруй бүх хотодоогоос илгарсан алдар султай олон сайхан бөхчүүд оролцсон 170 гаруй бүхийн шатарчилсан барилдаанд одоо тойргийн барилдаанд амжилттай сайн барилдаж 4-р байранд одоо шилгарч байсан. Тэр барилдаанд бол одоо Монгол улсын хүчит цаан дөгөр живийн хишиг дөрж төрүүлж байсан.
улсын зан 90 оны үндэсний өвхийн улсын аврагын урс барилдаанд улсын зан хишигдэр төрүүлж улсын зан дамдингийн баяраа хоёр торж байсан санагдаж байна. 3 тул одоо улсын зан санжижмын Сүхбаатар 4-т Ө.Сумъягийн начин жил гарч байсан. улсын начин улсын Ө.Сумъя ахтайн яг нэгэн цаг үед одоо барилдаж явсан Овс аймгийн оволсон барилд Монгол улсын ярсаг гэлгийн намсраач Овс аймгийн дэсэн барилд өхин зам барилдааны дэлхийн 4 удаагийн аврах аймгийн арсан галдангийн ямсран нарт сүнтгэл үзүүлж байна. Монгол улсын гавьяатай мэрчсэн галдангийн ямсран Монгол улсын ярсаг гэлгийн намсраач нарт одоо сүнтгэл үзүүллээ.